Дэвэн 2-7 Монголын өвөртөн засах улс Зөвлөлтөлд улс Японы хооронд төвийг сахих тухай гэрээ 1941 оны 4 сард байгуулж тусгай тунхаглал гаргав. Энэ тунхаглалд Япон улс бүгд найрамд Монгол ард улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн бөгөөд халдварчгүй дархан байдлыг хүндэтгэх үүргийг хүлээнэ гэж заажээ. Дэвэн тухайн үед Монгол хязгаарын засаг захиргааны ажлыг өө хэлнээр үдирдуулахар бодож байсан боловч тогтох зэрэг хүмүүс түүнийг нь эрс эсэргүүцв. Японы тагнуулын байгууллага өө хэлинг гоминданы байгууллагад ажиллаж байгаад Дэвэн дээр ирсэн тул Чанкайшийн даалгавартай гэж харддаг байжээ. Иймээс өө хэлин сүнэд баруун хошуун дах Японы тагнуулын байгууллагын дарга Ямамотогийн дэмжлэгээр Токиод суралцахаар явсан байна. Уу хэлийн Японд байхдаа цэргийн томчуулын итгэлийг олсон учир Япончууд түүнийг засгийн явдлын хорооны даргаар томилхоор Дэвэнд санал болгосон байна. Тэр 1941 онд Япон баг эхнэрээ дагуулан Монгол хязгаарт иржээ. Түүнийг засгийн явдлын хорооны даргаар томилж жодомж явыг зөвлөхүүдийн дарга болгов. Уу хэлийн ажилтан ороод Дэвэнтэй хамтран Монгол улс байгуулах асуудлыг дахин судалж эхэлжээ. Дэвэн 3 засгийг нийлүүлэх үед Японы хүчийг ашиглан Монгол хязгаарын нутаг дэвсгэрийг өргөтгөж Монгол улс байгуулах төлөвлөгөөг хэрэгжүүлэхээр болж байв. Иймээс тэрээр Монгол хязгаарт цугаа Японы цэргийн Жанжин Иславын дарга дэслэгч генерал Хасэжид хааны цэрэгтэй хамтран Манж улсын харьяан дах Хөлөнбөр, Зүүүл, Жирэм зэрэг Монгол чуулганыг өөрийн засгийн газарт харьяалуулах санал тавьж ирсэн. Хасэжи түүнд хэлэхдээ Манж улс бол Монгол хязгаарын засгийн газрын хамгийн дотн хөрш учир одоохондоо үүнийг хэлэлцэх нь зохисгүй юм аа. Бид дундад улс дахь дайны ажиллагаагаан удахгүй дуусгах болно. Тэр үед хааны цэрэг чамд ар Монголыг булсан авч өгвөл харин чи бүх Монголын их хаан болчих юм биш үү гэжээ. Үүнтэй холбогдуулан хятадын судлаач бичгдэн Япончуудын энэ амлалт удтал биелэгцэнгүй. Дэвэн бүх Монголын их хаан болохоор өдөр шүнгүй хүсэн мөрөөдөж явах яарахтан уу хэлийн засгийн явдлын хорон дарга болгож түүгээр хавсруулан энэ хүслээ биелүүлэх гэсэн байна. Уу хэлийн бол зохих хэмжээний тэрслүү чадвартай бөгөөд тогтургүй улс төрийн зэрлэг санаатай юм аа. Тэр Монгол цэргийн засгийн газрын үед Дэвэнгийн санааг аялдан дагаж Монголын өртөн зас хууль хийгээд улс байгуулах төлөвлөгөө гих мэтийг тойрон бичээд Дэвэнгийн хүндэтгэлийг ихэд олов. Хожим нь тэр Японд суралцах хугацаанд Дэвэнгийн санаагаар газар болгонд очиж бялдуучлан мацах ажиллагаа хийж Монгол улс байгуулахын төлөө цаашлуул их улсынхаа нэгдлийг эвдхийг хайхрахгүй Японы төр ба төрийн гадны хүмүүст дундад улсыг гишгэлэн ойрхох сануулгач гаргасан байв гэжээ. Уу хэлийн Монголын өртөн засах улс байгуулад дараа нь Монгол улс байгуулах хэрэгтэй гэж Дэвэнд зөвлөсөн бөгөөд улсын болон засгийн газрын бүтцийн асуудлыг судалсан байжээ. Тэрээр Япон Манж улсуудын нэгэн адил үндсэн хуульд хаан тулс байгуулах нь хялбар гэж үлдсэн байна. Тэрээр мөн ар Монголыг ч оруулан авч их Монгол улсыг байгуулж болох биш үү. Ингэвэл ардчилсан бүгд найрамд улсын бүтцийг бий болгох нь зүйтэй. Алийг нь сонгосон та улсын тэргүүн болох нь тодорхой гэж Дэвэнд хэлж өгчээ. Мөн энэ үед Монгол хязгаарын засгийн газрын зөвлөх Кимура гэгч хэрв Монгол улс байгуулагдвал оны цолыг хоёр үсгээр нэрлэх нь зүйтэй. Учир нь Чин гэдэг нь Чингис хааны нэрийн хятад аялгууны эхний үсэг, Дэн бол Дэвэнгийн нэрийн эхний үсэг. Нийлүүлвэл Чингис хааны эрдмийг залгамжлах гэсэн утгатай юм гэж Дэвэнд хэлж өгчээ. Дэвэн Японы Азийг мандуулах хорооны Монгол хязгаартай холбоо барих газрын дарга Такашита Яшихоро болон Японы цэргийн командлын штабын дарга Такахаши нартай өөртөө засах улсынхаа асуудлыг ярилцахад тэд ихэнтэй хүлэн авахгүй байжээ. Гитлер зүүн холбоот улсад довтолж дэлхийн дахны байдал өөрчлөгдсөнийг дагалдан Япончууд дотооддоо Монголын өөртөө засах улс гадаадад Монгол хязгаарын өөртөн засах холбоот засгийн газар гэж нэрлэхийг зөвшөөрсөн байна. Ингээд 1941 оны 8 сарын 4-нд
Монголын өөртөн засах улсыг тунхагласнаар тооцсон бөгөөд ёслолын үйл ажиллагаач явуулсангүй. Батхаалгын өөртөн засах хөдөлгөөнийг Дэвангийн үйл ажиллагааны алтан үе гэдэг боловч 1941 оны 8 сараас 1945 оны 8 сар хүртэлх 4 жилийг хоёр дахь алтан үе гэж түүхч загч хэсэн үнэлсэн байна. Дэвон Японд хоёр туудагаан альчилсны дараа хагас жил гарын хугацаанд ихээхэн хүч чармайлт гаргасны эцэст Монголын өөртөө засах улс байгуулах асуудлыг Японуудтай хэлэлцэн тохирч чадсан байна. Монголчууд энэхүү үйл явдлыг нэгэн их эргэлт хэмээн үзэж ихэд баярлцгаасан бөгөөд Японуудад хандаж байсан хүйтэн хөндөй байдал нь зөөлрч эхэлсэн байна. Дэвон хийгээд Монголын бусад удирдлагчдын гол хүсэл бол улс байгуулах явдал байлаа. Иймээс эхлээд өөртөө засах улс байгуулж цаашид жинхэнэ улс байгуулах эхний шатыг тавихыг хүссэн байв. Уу хэлэн засаг захиргааны эрхийг гартан оруулсны дараа мөн цэргийн эрх мэдлийг атгахаар санаархсан байна. Тэрээр Японы цэргийн эрхтнүүдийн дэмжлэгт эрэмшиж засгийн явдлын хорооны бүрэлдэхүүнд цэрэг дайны яам байгуулахаар идэвхийлэн хөөцөлдөв. Ингээд Японы цэргийн командлын зөвшөөрлөөр цэргийн холбооны яам байгуулж Монгол цэргийн дэслэгч генерал төв гэрлээр тулгайлуулжээ. Удалгүй Японууд дайны нөхцөлд тохирсон засаг захиргааны зохион байгуулалтыг буу болгох нь чухал гэж үзээд 1941 оны 8 сард Япон цэргийн командлын штабын дарга Такахашигийн удирдлагаар энэ ажлан хэрэгжүүлв. Тэд тэргүүлэгч Сянгуныг өөрчилж даатууны нүүрсний уурхайн даргаар томилно гэж дээд зөвлөх Хёжи гэнэт мэдгдсэн байна. Энэ албан тушаалыг авахар уу хэлн нилээд хөөцөлдөж Дэвон үүнийг нь зөвшөөрөөд байтал Хёжи хүлийн авсангүй. Дэвон Японы цэргийн командлагт саналаа танилцуулахын зэрэгцээ мөн өөр аргуудыг хэрэглэн Люшишиныг дэд тэргүүлэгчээр томилуулжээ. Люшишин баг зэргийг хамаардаггүй их хэрэгт японочуудаар толгой мэдүүлдэг зуршилтай хүн байлаа. Гагцгүй японочуудын дэмжлэг байвал намайг хинч яаж чадахгүй гэж үздэг нь түүний улс төрийн гол зарчим байжээ. Сунжин Ванчиг Ван цэгц шударга элексэг дотно бөгөөд зарчимч байр суурь баримтлагаараа Монгол болон японочуудын дунд нэн нэр хүндтэй байж Ван гүн нарын дотор онцгой содон хүн байваа. Тэр Монголыг мандуулах хорог удирдах болов. Уг хороо дотор ерөнхий явдлын, ардын явдлын, сурган хүмүүжлийн, үйлдвэр худалдааны, аюулаас хамгаалах зэрэг 5 газартай ажээ. Загчид цэцэнг энэ хорооны нарийн бичгээр томилсон байна. Японы тэнгисийн цэргийн хүчин 1941 оны 12 сарын 8-нд Америкийн нэгдсэн улсын Перл Харбор дэх тэнгисийн цэргийн баазад гентийн цохилт өгснөөр Номхон далайн дайн эхлэв. Гоминдан, Коммунист нам хоёр аль аль нь Японы эсрэг тэмцлийн Америкчуудад даатгаж, өөрсдийн бие-биеийн эсрэг тэмцгэд хамаг анхаардан төвлөрүүлжээ. Тэдний хооронд бараг өдөр болгон мөргөлдөөн тэмцэл өрнөх болов. Чанкаши цэргээсээ 400 мянган шилдэг дайчдыг нөөцөнд байлгаж, тэднийг умард хилийн дагуух коммунистуудын газар нутгийг зааглан хааж байхад ашиглаж байлаа. Үүний дараа дундад иргэн улс 12 сарын 9-нд Японд дайн зарлалаа. Мөн нэгэн зэрэг Герман Италид дайн зарлжээ. Ингээд эдгээр 3 улсын эсрэг холбоотон гүрнүүд болох Хятад, Америкийн нэгдсэн улс, зөвлөлт холбоот улс нэг тал болон дайны ажиллагаанд орлоо. Японууд Номхон далайн дайныг үүсгэсний дараа Дэвон Монголын өөртөө засах улсын засгийн газрын нэрээр Азийг мандуулах сургамж бичгийг 1942 оны 1-р сарын 17-нд нийтлүүлв. Энэ нь Чингис хааны он тоолын 736-р оны 12-р сарын 8-ны өдөр холбоотон Японы хаан тулсын эзэн хаан Америк Англид дайн зарлах мэдэгдэл гаргав. Манай өөртөө засах улс болгоос Японы хаан тулс руугаа онц нэгт харилцаатай тул хамтар чарвайн зовлон жаргалаа хамтдах ёстой. Дүүнчлэн Зүүн Азийн дайны эхлэлт болгоос дарив Зүүн Азийг чөлөөлөх олдушгүй тохиолмоо. Манай өөртөө засах улс болгоос Зүүн Азийн хамтын хөгжлийн хүрээний нэгэн жигүүр мөн болохоор хамтар тэмцэх хариуцлагыг гүйцэтгэх хэрэгтэй бөгөөд
манай улсын алива төшмөд ард бат бүлгэн төцгэж бүх хүчээ бадруулан дотооддоо үнэнчээр алба гүйцэтгэж гадаадд болгоос хүчээр хавсарч журмыг гүйцэтгэн Азийг мандуулах их үйлсийг түргэн биелүүлэх нь манай хүсэл зорилт мөн гэсэн үгтэй юм а. Японы цэргийнхэн бүгд найрамдах Монгол ард улс руу ухуулга явуулах зорилгоор Шилийн голын чуулганы авга баруун хошууны хойд хэсэгт байх Зараагийн сүмээс Ар Монголын ноён хөлөгтийн хойд дүр тодорв гэсэн яриаг тараажээ. Тэд 1942 оны 7 сарын 15-нд Шилийн голын сүнэд зүүн хошууны бүгд найрамдах Монгол ард улстай хиллэж буй нутагт байх цагаан овооны хийдэд түүнийг ширээнтэн залах ёслолыг явуулав. Дэван үүнд маш их дургүцэж байжээ. Монголын өөртөө засах улсын засгийн газар 1942 оны 8 сарын 31-нд чуулалт хаалгад 5 дахь удаагийн Монголын их хурлыг хуралдуулж Дэванг тэргүүлэгчээр Ю Пинцэн Лю Шишин нарыг дэд тэргүүлэгчээр сонгожээ. Дэван их хурл дээр Зүүн Азийн дайн бол Зүүн Азийг чөлөөлөх дайн мөн. Манай улс Японы хаан тулс хийгээд Манжин хаан тулстай салшгүй нэгт харилцаатай бөгөөд харилцан төсөлсөж зовлон жаргалан хамтатхан Азийг мандуулах их үйлсийг хамтаар биелүүлэх явдал нь манай ноёд төшмөд ард иргэдийн гүйцэтгэх ёстой үүрэг мөн. Үнэн сэтгэлээр бүлгэмдэн нэгэн сэтгэл нэгэн эрдэмээр чармайн өргөсөлж улс орнон амарлангуй тогтун болгоно гэж хэлсэн байна. Их хурлаас засгийн явдлын хороонд харьяалагдаж байсан 7 ямыг өөрчилж, шинээр ерөнхий явдлын тэнхмийг байгуулж, дотоод явдлын эдийн засгийн 2 ям, Монголыг мандуулах ерөнхий хүчний явдал, лалын шашин, хууль цаазын зэрэг 4 хороо, мэдээлэл, зам харилцаа, хяналт бүртгэлийн гэсэн 3 төвчөө байгуулсан байна. Засаг захиргааны олонх нэгжүүдэд японочууд урдан зөвлөх маягаар ажиллаж байсан бол Энэ удаа шууд удирдах албан тушаалуудад томилогджээ. Шинээр байгуулагдсан ерөнхий хүчний зөвлөлийн даргаар Такучи Тайзо томилогдсон бөгөөд гишүүд нь Ям, Товчо, Тэнхим удирдах тушаалд ажиллах японочууд болсон байна. Энэ зөвлөлийн харьяанд түгээмэл мэдээний товчоог байгуулж, үзэл суртал, соёл боловсрал, хэвлэл, кино жүжигчийн зэрэг асуудлыг хариуцуулжээ. Дараа нь 1943 оны намар засаг захиргааны нэгжид дахин өөрчлөлт хийж эдийн засгийн яамыг өргөтгөн эдийн засаг санхүү аж үйлдвэрийн гэсэн 3 яам байгуулсан байна. Мөн өмнөд цахар умард шансыгийн 2 засгийн танхимыг 2 муж болгож чуулалт хаалгыг онцгой хот болгон засгийн явдлын хороонд шууд харьяалуулжээ. Чуулалт хаалгыг их хот гэж нэрлэе гэсэн боловч Хятадаар бичсэн их гэсэн үсэг нь японоор орчуулахад муу утгатай байна гэд японочууд зөвшөөрөөгүй байна. Тэр үед шинээр төрсэн хүүхдийнхээ нэрийг лам нараар өгүүлэх нь их байсан учраас төвд нэртэй хүн хит олшроод байжээ. Иймээс Дэван 1942 онд багш нараар сургуулийн сурагчдын нэрийг солиулахад хүмүүс Монгол нэр сонгох нь түгээмэл нэмэгдсэн байна. Мөн энэ онд тэрээр өөрийнхөө дугар суранд Шулан хөвөл цагаан хошуунаас ванарын залангийн охин Сэрж Мэдгийг богтлон авч өгсөн гэдгээ. Ван Зингвэ 1943 онд Нанжингийн улс ардын засгийн газар дайнд оролцох тухай тунгаглахад Дэван Азийг мандуулах сургуулийн бичгээ 1-р сарын 17-нд 2-р удаагаа нийтлүүлв. Үүндээ төрүүчийн бичгийн агуулгыг дурдаад дундад иргэн улсын засгийн газараас Америк, Англи хоёр улстай дайн зарлаж, хамт оршин хамт мөхөх үнэнч зоригоор Японы хаант улсыг хавсран Зүүн Азийн дайны хүчнийг цаашид чангаруулж, дайны ирээдүйн ялалтаар өнгө гэрэл нэмж өгөх гэсэн билээ. Манай улсын төвшмөд ард бүгд тус тусын хариуцлагаан гүйцэтгэн Америк хамгаалахыг баттатгаж, үргэлжлэн тэмцэсгэж, улсын хөгжил бадрыг тодор болол хийх хэрэгтэй ажээ. Нэн ялангуяа бүх хүчин гаргаж, холбоотнон хавсран, дайнд хүч хавсарч, бэрхшээлийг ялан давж, Зүүн Азийн хамтын дайсныг устган, Зүүн Азийн хамтын хөгжлийн хүрээг байгуулах нь
манай хүсэл зорилт мөн гэсэн байна. Япончууд 1943 оны ихээр Ван Цзиньвэйг ашиглан Чанкайшиг өөртөө татахад чиглэсэн. Хятадд явуулах бодлого гихчийн хэрэгжүүлж Нанжингийн засаг захиргааг бэхжүүлэхээр ажиллаж эхэлжээ. Ван Цзиньвэйн Гоминданы ахмад зүтгэлтэн бөгөөд 1932 оны 1 сард байгуулагдсан үндэсний шин засгийн газрыг толгойлж байгаад Японд талтай бодлого явуулсан хэмээн шүүмжлэгдэж 1935 онд албан тушаалаасан огцорч Хятад орныг орхин гарсан байна. Түүнийг ерөнхий сайд гадаад явдлын яамны сайдаар ажиллаж байхад сөрөг хүчнийхэн амь насанд нь халдаж байваа. Тэрээр Монголын орон нутгийн өртөн засах засгийн явдлын зөвлөлийг байгуулахад зохих дэмжлэг үзүүлсэн хүн болно. Ван Цзиньвэйн засгийн газар Дэвангийн засгийн газарт удирдлагаа хүчтэй болгох зорилгоор 3 бүлэг 38 зүйл өгөхөй Монголын өртөн засах хуулийн төслийг боловсруулсан байна. Энэ үед Япончууд зүйл толгойд улс хоёр талаас нь гэнэт товтлогоо сэргийлэх зорилгоор Монгол хязгаарыг шууд захиргаанд оруулахар чармайж байв. Найрамдлаар улсаа байгуулах цэргийн 4-р армийн командлагч Ян Жунли Дэвантай уулзахаар Нанжингаас чуулал хаалганд ирэв. Уг хуулийн төслөө эхлээд Японы цэргийн командлалд үзүүлсэнд Монгол хязгаар дахь тэдний ирэх ашгийг шууд хүндсэн агуулгах дэд бол ихэд дургүйлсэн байна. Иймээс тэд Монгол хязгаарын хэрэг явдалд Ван Цзиньвэйн гард үрхийг зөвшөөрөхгүй тул Дэвангийн засгийн газрыг бараг тусгаар улсынхтай адил болгосон байна. Дэван Ли Шишин нар Чанкайшитэй нууцаар харилцсан нь илэрснээс хойш Япончууд тэдэнд бүрэн итгэхийн болсон байна. Тэд Лиг дэд тэргүүлэгч болгож чуулалт хаалгад суулгаад цэргийн дээд эрхийг нь үндсэндээ Япончууд гартаан атгаж байлаа. Энэ үед Монголын өртөн засах улсын цэрэг засгийн их эрхийг атгаж байсан хүмүүс гэвэл Японы Азийг мандуулах хорооны Монгол хязгаар цуугаа газрын дарга Хошуучи генерал Саке Таки, түүний залгамжлагч Хошуучи генерал Такашита Яшихоро, Монголын өртөн засах улсын засгийн газрын ерөнхий зөвлөх Канай Шиожи, Монгол цэргийн ерөнхий зөвлөх Ахлах Хурандаа Такаба нар байва. Дэван өөрийн итгэлийг хүлээсэн зарим залуу ажилтнаа 1943 онд чуулгадын ерөнхий явдлын газрын даргаар томилов. Үүнд шилийн голд захчит цэцэн, өргөнгөөг улаан цавд, хөгжинтэйг баян талд, үнэнтэйг цахард тус тус ажиллуулж эхэлжээ. Дэван 1944 оны намар Монгол цэргийн өргөтгөн зохион байгуулж, нэг хэсгийг нь бүх чуулган, мужийн аюулгүй байдлыг сэргийлэн хамгаалах анги болгоод, хот Сианы цагдаагийн ангийг 16 суманд хувааж, бэлтгэл хүчин болгожээ. Чуулган хошуудын харьяа хамгаалах ангийг 5 дивизулгаж, удирдлагыг нь чуулганы даргад хавсархан хариуцуулжээ. Дэван хожим нь энэ зорилгоо тайлбарлахдаа, нэгд харьяа надлгүй зэвсэгт хүчнийг төвлөрүүлж гартаа эзэмшин 8-р армийг хориглон цохох, хоёрт тархай бутархай байсан зэвсэгт хүчнийг зохион байгуулж, зүүн баруун Монгол хамтран Монголын өртөн засах улс байгуулахад тулгуур болгох гэсэн юм гэжээ. Японы эзэмшилт дэх Өвөр Монголын баруун хэсэгт Шилийн голын чуулганы 10 хошуу, Улаан цавын 6, Цахар аймгийн 8 хошуу, 4 сүрэг, Төмөд онцгой хошуу, Их Цүүгийн чуулганы 70 хошуу, Зүүн гар хошууны хэсэг газар, Цахар мужийн Омурт хэсгийн 9 сиан, Сүүйон мужийн 14 сиан багтаж байлаа. Монгол цэргийг өргөтгөн байгуулсны дараа засгийн газрын зарим дээд албан тушаалтнуудын хоорондын зөрчил нилээд хурцдсан бөгөөд Дэван, Люшишин, Уухэлэн, Уугуутан зэрэг хүмүүсийн зөрөлдөөн ил боллоо. Харин Уухэлэн засгийн явдлын хороондоо цэргийн нэгж байгуулахаар хөөцөлдөн үүнийг Монгол цэргийн штабын дарга өөрийн хүргэн дүү болох Уугуутнаар толгойлуулж түүнтэй хамтран цэрэг засгийн эрхийг булан авах арга сэдэж байжээ. Түүний зэрэгцээ Оршооны ажлыг удирдах явцдаа итгэлтэй хүмүүсээрээ дамжуулан мөнгө олж нилээд баяжсан нь хүмүүсийн анхааралд өртсөн байна. Үүнийг нь тогтох жадовжуур нар ашиглан түүнд дургүй хүмүүстэй хамтарч дайралт хийхээр бэлтгэж явах үед Уугуутан өөрийн дүүгийн хамт хар тамхи зөөж яваад Японы цэргийн цагдаад баривчлагдсан штабын даргын албан тушаалаас хадагдав.
Ингээд дээр хүмүүс уу хэлинг шахан албан тушаалаас нь зайлуулахад дээв нь түүнийг дотоод хэргийн газрын даргаар томилсон боловч тэр дургүйцэж Бээжинд булсан тул оронд нь буян далайг томилжээ. Манж улсаас Майдарж яв, Майнвадар, Цог бадарх нар Вангийн сүм буюу одоогийн Улаан хотод Чингис хааны сүм барих зардал цуглуулах ажлаар 1943 онд чуулалт хаалганд ирэв. Дэван Майнвадар Цог бадарх нарыг ордондон урж ярилцаад Япончууд ялагдсаны дараа Өвөр Монголд Гоминдоны цэрэг орж ирэх нь зайлшгүй тул энэ тохиолыг ашиглан Зүүн Баруун Монгол хамтарч Монголын өөртөн засах улсаа зохион байгуулахар тохиролцсон байна. Монголын өөртөн засах улсын нийслэл чуулалт хаалгад 1945 оны 5 сард бүх чуулган хошуу болон Сүүйон, Даатун хоёр муж Цианы ноёдын оролцсон орон нутгийн дарга ноёдын хурлдаан болж Дэвон олон улсын байдал улсын дотоод ажил хэргийн асуудлаар ихтгэл тавьж Япончуудтай хамтран шийдвэрлэх тулдан хийхэд бэлтгэх талаар яриад Дайны нөхцөлд орон нутгийн засаг захиргаа хэрхэн ажиллах талаар зааварчилсан байна. Энэ үед Кавантууны айрам Манж, Өвөр Монгол болон Сүүйон муж дахь цэргийг оролцуулаад нийт 1.2 сая хүнтэй болсон байна. Чөлөөлөх дайнаас өмнө Дэвангийн явуулж байсан үйл ажиллагааг хятадын судлаач Япончууд Номхон далайн дайнд ялагдах үед Дэван хэрэг явдлын хандлагыг таамаглаж ноёрхлоо бэхжүүлэх ба Ирээдүйн гарах замаа бодож Чанкайшитэй дахин талдуур сүлбэлдэж эхэлвэ. Тэгээд Чанкайгээс түүнд өгсөн цэрэг ардан боловсруулан ичхүүр зовиурыг төсвөрлөн дааж Ирээдүйг хүлээмөө гэсэн зааврыг дагаж зохион байгуулалт төлөвлөгөөтэйгээр Монгол цэргийн өргөтгөн зэвсэгт хүчнээ чангатахад ялалтын үр дүнг Ив хамт намын үдэрдсэн 8-р аймаас булаах гэж оролдсон юм гэж дүгнсэн байна. Зөвлөлтийн айрам 1945 оны 8 сарын 9-нд 3 том фронтоор зүүн хойд хятадд давшин орж, богино хугацааны дотор Манжуур, Сахалин, Курилийн ардыг авч, хойд солонгосын хотуудыг чөлөөллөө. Хятадын ардын хувьсгал цэрэг сөрөг давшилтанд орж, эх орноо чөлөөлж эхлэв. Гоминдоны зэвсэгт хүч ихэвчлэн Америк цэргийн сургалтаар бэлтгэгдсэн 4.6 сая хүнтэй байсан ч урт хугацааны дайнд ядарч туйлдсан байлаа. Гоминдоны айрам өөрийн эзэмшлийн баруун ба баруун өмнөд хэсэгт байрлаж байсан тул Чанкайши цэргүүдээ түргэн хугацаанд чөлөөлөгдсөн орионд шилжүүлэхийг тушааж Япончуудыг дундад иргэн улсын цэргүүдийн өмнө бууж өгөхийг шаардсан байна. Гоминдон Хятадын Коммунист Ном 2-ын хооронд Японы эзэмшилд байсан газар нутгийг нөгөөгөөс нь өрсөж гартан оруулж авах Япончуудын зэр зевсгийг олзлохын төлөө өрсөлдөөн өрнөв. Хойд Хятад дахь чөлөөлөгдсөн хот нутагт сууж байсан коммунистууд Японы хяналтад байсан хотууд болон төмөр замд илүү ойрхон байлаа. Гэвч Гоминдон Америкчуудын тусламжийн ачаар уг өрсөлдөөнд дийлжээ. Америкийн агаарын хүчин усан цэргийн хөлөг онгоцууд Гоминдоныхныг Хойд Хятадын хотууд руу яаравчлан хөргсөн байна. Үүнчлэн зөвхөн Гоминдоны цэрэгт бууж өгөх тушаалыг Японы цэрэгт өгсөн байна. Тэнд давшин орсон зөвлөлтийн айрам Японы зэвсгийг коммунистуудад тавьж өгөө. Гэвч 1946 оны 1-р сард тэндээс зөвлөлтийнхэн гарч явхад Гоминдоны цэрэг томоохон хотуудыг эзлэн авчээ. Зарим судлаач 1942 оноос Чайгосынгийн тусгаар тогтносон Монгол улстай нийлж нэгдэхийг хүссэн хүчит хөдөлгөөн Японд эзлэгдсэн Өвөр Монголын дотор ажиглагдах болов. Харин Маршал Чойволсон коммунизмыг эсэргүүцэгч Өвөр Монгол зүтгэлтнүүдийн хийж буй эхлэлтийг мэдээгүй дөрөсгөн өнгөрүүлсэн бололтой. Сталин энэ тухай дурсаж байсан удаатай гэж тэмдэглэсэн бэ. Бүгд найрамдах Монгол ард улс Японы эсрэг дайн зарлахтаа Өвөр Монголыг нэгтгэх тухай урайлаг гаргаж Хордогийн чай болсон 1945 оны 8 сарын 10-нд Монголын ард түмэнд хандаж радиогоор хэлсэн үгэндээ Бид Баатар Улаан Цэрэг болон нэгдсэн улс үндэстний хамт Германы фашистуудыг бүрмөсөн устгаж Японы төрөмгийлэн эзлэгч нарыг буцаагсны эцэст бүх монголчуудыг эрхчлөөтэй тусгаар тогтносон бүрэн эрхтэй нэгэн ахトゥ улс гэр болгон нэгдүүлэх явдлыг хангах болно гэж тэмдэглэжээ.
Чай болсон 1945 оны 7 сард Москвад айлчлаад буцаж ирэнгүүтээ Монгол ардын хувьсгал зэргийг Японы эсрэг байлдаанд бэлтгэхийн хамтаар Өвөр Монголын нутагт зэргийг оруулсны дараа нутгийн хүн амын дунд явуулах бодлогыг ямар нэг байдлаар боловсруулжээ. Тэрээр Өвөр Монголыг нэгтгэж чадахгүй ч гэсэн хүн амын дийлэнхийг нүүлгэн шилжүүлэх замаар Монгол улсад нийлүүлж болно гэж үзэж байв. Энэ асуудлаар зөвлөлт холбоот улсын байр суурь ямар байсныг харуулах хоёр баримт дурдъя. Генерал Арвдан Өвөр Монголын ард түмэн зориулан бэлтгэж хэвлсэн олон төрлийн ухуулах хуудсыг бүлгийн командлагч Пилиев Тарахыг хориглосон нь энэ үед Москва хотод зөвлөлт хэдтийн засгийн газрын хооронд хийж байсан хэлэлцээртэй холбоотой байсан бизээ. Үүнд би дотроо дургуй байваа гэж дурсан байдаг бол генерал Лавг Сүрэн Өвөр Монголчууд чөлөөлөгдөх үед Халах Монголд нийлэг саналтайгаан илэрхийлсэн олон тооны хүсэлтийг гаргасан юм. Гэвч түүнийг манай цэргийн командлал хүлээж аваагүй. Учир нь бидний зорилт бол Өвөр Монголыг чөлөөлөх байснаас биш дагаар оруулах үүрэгтэй бос байлаа хэмээн ярьсан байна. Манай улсын засгийн газрын мэдэгдлийг Өвөр Монголын ард түмэн хадуун дотнор хүлээн авч байсан нь Гоминданыхнд ч коммунистуудад ч таалагдаагүй мэдээж юм аа. Японд эзлэгдсэн газар нутгийг нь зөвлөлт Монголын цэрэг чөлөөлж байгаад тэд талархаж байсан боловч Өвөр Монголыг өөрийн харьяанд хэвээр байлгах бодлого баримтлаж байсан нь тодорхой. Тэр үед Мао Цзэдун Хятадын дотоод байдал хүнд хувьсгал тэмцэл бүрэн ялж чадаагүй байгааг харгалзан Хятадын чөлөөлөгдсөн орион ялангуяа Өвөр Монголын газар нутаг Хятадын ардын чөлөөлөх армийн ялалтад асар их ач холбогдолтой ард тал болж байгааг анхаарч Бүгд найрамд Монгол ард улсаас монголчуудын нэгдэн нийлэг талаар явуулж байгаа бодлогоо харж үзэж одоогор хөндөхгүй байхыг засгийн газарт нь ойлгуулж өгөхийг зөвлөлт холбоот улсын удирдлагаас хүсдэг байсныг Сталин манай талд уламжлан мэдэгдэж байжээ. Чуулалт хаалгын чиглэлд давшсан Монгол зөвлөлтийн цэргийн мотомеханикжуулсан анги нэгтгэл 8 сарын 9-ний өрөө замын үүдээс хөдөлж Япон Өвөр Монголын цэргийн анги салбарыг устгаж давшсаар 11-нд манай хилээс 200 км-ийн зайд орших баруун сүнэд Вангийн хүрээг чөлөөлөв. Монгол зөвлөлтийн цэрэг Өвөр Монголын шилийн гол цахар хоёр чуулганд орж ирээд Жамбай сайны төвийг чөлөөлөхөд Хятадын 8-р армийн ангиуд чуулалт хаалга орчимд ирсэн байна. Бүгд найрамдах Монгол ард улсын хилийн цэргийн 8 отряд дайнд шууд оролцсон бөгөөд тэд армиудын давшилтыг шуурхай хангах чөлөөсөн нутаг дээр тусгай хэсгүүдийг томилон явуулж дайсны зэвсэгт бүлгэлүүд тагнуул хорлон цуйтгчдийг илрүүлж баривчлах чөлөөлөгдсөн газар нутгийн ард иргэдийн амгалан тайван байдлыг хангах зэрэг үүргийг гүйцэтгэжээ. Шилийн голын чуулганы баруун хэсэг Сүнэд баруун хошууны чиглэлд дид хурандаа сонжив хошууч жамийн нараар үдирдүүлсэн хэсэг ажилласан байна. Бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газраас Өвөр Монголын ард түмэнд хандан гаргасан уриалгадаа Монгол ахトゥ нараа эдүгэ алдар гавьяат улаан цэрэг нь Ааз тэвийн ард түмэнд амгадан тайван байдлыг тогтоон агуу их Монголын ард түмнийг нэгдүүлж тэдэнд үндэсний эрхчлөлөө олгох Тусгаар тогтносон гэр улс болгохын тулд Японы булан эзлэгчдийн өмнөөс шударга дайны элдмэсийг өргөвөө. Монголчуудаа даанар боолчлон дардагч этгээдүүдтэй эсэргүүцэн тэмцэгтүн, Японы ард талаас тэмцэх байлдаанд явагтун, Японы тагнуулч Дэмчигдонров Ван түүний гар хөдөлсөн этгээдүүдийг хөн зайлуулагдан гих зэргээр дурлажээ. Дэлхийн дахны байдлын өөрчлөлтийг Дэвон тухай бүр дүгнэн үзэж, цаашид Монгол үндэснийхээ асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар хүмүүстэйгэн солилцож байсан бөгөөд, Японочууд ямар дарамт үзүүлсэн ч тэдэнтэй хамт Япон руу гарахгүй гэж ярьж байжээ. Ахмад дипломатч Шагдар Сүрэн болсон үйл явдлыг эргцүүлэн бодоход нэг талаар Өвөр Монголын ард түмэн Түүний нөлөө бүхий үндэсний үзүүлэлтнүүд энэ боломжийг ашиглан эрхчлөөгөн олж Хятадын ноёрхлоос гарахын төлөө тэмцэх зориг үзэл санааны нэгдэл зохион байгуулалттай үйл ажиллагаа явуулахад бэлдээгүй байсан.
Нөгөө талаар манай талч өвөр монголчуудыг эрх чөлөөнийхөө төлөө тэмцэнэ гэдэгт найдаад тэдний нөлөө бүхий эх оронч үндэсний үзэлтэй зүтгэлтнүүдтэй холбоо тогтоож харилцан ойлголцох талаар хангалтгүй ажиллаж судалгаа муутай хандсантай холбоотой үзээ. Үүний зэрэгцээ өвөр монголын гол нөлөө бүхий цэргийн зүтгэлтэн Дэмчигдонров Японочуудтай холбоотой ажиллаж байсныг манай засгийн газрын мэдэгдэлд өвөр монголын ард түмний эрх ашигаас урвагч гэснэ нь алдаа болсон гэж боддгоо. Бас тэр үед монголчуудын нэгдэн нийлэх асуудлаар холбоотон эх гүрнүүдийн санаа бодлолч зөрөөтэй олон улсын дэмжлэг авах нөхцөлч бүрдээгүй байсан зэрэг хүчин зүйл нөлөөлсөн нь мэдээж юм а гэж бичсэн нь бодтой юм а. 3 дугаар бүлэг. Бээжинд 3 жил. 3-1 Дэвон Гоминданыг түшгэлсэн нь. Энэ үед чуулалт хаалгад байсан Дэвон Лишүшин нар хүчин хадгалж үлдэхийн тулд Хөх хотод байсан Монгол цэргийн штабын дарга Боогүйтэнд цаглган явуулж Монгол цэргийн бүх дивизийг чуулалт хаалга ба Янгун сааны орчинд шилжүүлэн ирүүлэхийг тушаав. Гэвч Бээжин бугтын төмөр замыг 8-р армийн цэрэг хаасан учраас цэрэг хөдлөхөд бэрх болсон байжээ. Боогүйтэн байдал ямраар эргэж байгааг ойлгосон тул Фу Цог түшгээр шийдэж Дэвонгийн тушаалыг төдийлөн ойшоосонгүй. Төмөр зам дагуу байрлаж байсан Монгол цэргийн гол хүчний ихэнх нь Гоминданы цэрэгт бууж өгөн улаан цав шилийн голд байсан цэргүүдийн зарим нь бослог гаргаж зарим нь Монгол зөвлөлтийн цэрэгт бууж өгчээ. Орон нутгад байсан сэргийлэн хамгаалах дивизүүдийн олонх нь зөөрсдөнд тарсан байна. Монгол цэргийн 9-р дивиз дарга Үлзий очрынхаа үдирдлагаар 8-р сарын 11-нд улаан цавын чуулганы 4-р хушуунд бослог гаргаж тэр дороо Монгол зөвлөлтийн цэрэгтэй холбоо барьжээ. 7-р дивизийн Дамрын сүрэнгийн цэрэг Шандад Монгол зөвлөлтийн цэрэгт бууж өгөв. Сүнэд баруун хошуун дэх цэргийн сургуулийн багс сурагчид чуулалт хаалга тийш ухрах замдаа тус хошууны бишрэлт сүмд зоригт зэрэг хүмүүсийн ятгалгаар Япон сургагчдан алаад Дэвонгийн ордонд байсан чөлөөлөх цэргийн хээрийн штабт иржээ. Тэр үед шилийн гол цахрын чуулган дэх Монгол цэрэг чөлөөлөх цэрэгт зэвсгийн хураалгаж чуулалт хаалгад цөөн тооны цагдаагийн анги үлдсэн байжээ. Зүүн холбоот улсын цэргийнхэн Бээсийн сүмд ирээд 100 гаруй ламыг цуглуулж пулеметр буудлан хороосон байна. Тэд долон нуурт мөн олон сүм хийдэг дээрэмдэн эвдээд Жэхийн зүг давшжээ. Энэ үед бүгд найрамдах Монгол ард улсын цэрэг Өвөр Монголд орж эзэлсэн газар орныхон дэг журмыг хариуцах болсон байна. Сүнэд баруун хошуугаар зөвлөлтийн цэрэг өнгөрөх үед Дэвангийн ордныг эвдэн сүйтгэж эд хогшлыг нь дээрэмдсэн байжээ. Харин Дэвангийн гэр бүлийнхэн зайлж амьдсан тул тэдний хөлд өртөөгүй байна. Улаан цэргүүд олон сүм хийд Вангийн ордныг тонож хэд хэдэн хошууны ванг баривчлан авсан байна. Батхаалга хийдэж энэ үеэр мөн эвдэгдсэн байна. Джеймс Бурке бичгтэн Оросууд 1945 оны сүүлийн хэдэн сар Өвөр Монголыг эзлэн авахдаа үүссэн дэглэмийг түлхэн унгах талаар болгоомж муутай ажиллажээ. Ландарын сүм хийдэг сүйтгэж хуучин дэглэмийн түшмэд чинийлэг хүмүүсийг ардын шүүхэд татав. Зүйл холбоот улсын цэрэг жилийн эцсээр Өвөр Монголоос хөөгдөн гарахдаа мал өөрсдийн зам тааралдсан бусад хөдөлдөг бүхнийг дээрэмдэн авайдсан. Оросууд хэдэн мянган хүнийг заримыг нь дагаар орогчийн хувьд заримыг нь барьцааны хүний хувьд авч явсан байна. Барьцааны хүмүүсийн дунд Дэвангийн эхнэр хүүхэд байсан бөгөөд тэр үеэс хойш тэдний сураг ажиг тасарчээ гэсэн байдаг юм а. Зүйл холбоот улс Японд дайн зарлах нь үндсэндээ тодорхой болоод байсан үе буюу 1945 оны 4 сарын эхээр Дэвон шилийн голын чуулган руу буцах гэж байсан захчит цэцэнг дуудан ярилцахдаа чи буцаж очиод цагийн байдлыг шилийн голын удирдах хүмүүст нууцаар танилцуул. Зөвлөлт орсуулан ар Монголын цэрэг орж ирэх нь зайлшгүй боллоо. Бид тэднийг эсэргүүцэж болохгүй тул гол хүчээ шилийн голын өмнө хэсэгдэх цахартай залгай байгаа тэнгэр элсэнд оруулж нуугаад дараа нь зүүн Монголын талтай холбоо барьж чадах хэсгийн үзэж тэдэнтэй хамтран энэ тохиолыг ашиглаж үндэстэндээ зам нээх хэрэгтэй. Хүүцөө баруун талаас дайрах нь лавтай. Манай зэвсэгт хүчин тэднийг хориглож чадна.
Би бодвол Монголын тусгаар тогтнолын асуудал эрх биш түүнд эзэн мэдэх эрх мэдэлтэй хууль ёсны засгийн газрын зөвшөөрөлгүйгээр бүтэхгүй. Монголын тусгаар улс байгуулад Гоминданы засгийн газрын зөвшөөрлийг олохгүй бол болохгүй. Иймээс би өөрийн биеэр чөмсөнд очиж Чанкайшитэй ярилцах хэрэгтэй болжээ. Япончууд намайг дагуулж явах гэх байх. Би Монгол хүн. Би Монгол үндэстэн. Өөртөө эзэн мэдэж тусгаар тогтнохын төлөө тэмцэн. Монголчууд намайг өдөрдөг чан гэж үзэж байхад би яаж гамшиг зовлонгийн дунд тэднийг орхиод гадаад улс руу гүйж болох вүлээ. Япончууд намайг яаж албадсан ч би явахгүй. Хэрв намайг амь өргөдвөл Япончууд алжээ гэж ойлгоорой. Япончуудыг бид залж ирүүлсэн биш. Тэд ирээд Монголын тусгаар тогтнолд дэмжлэг үзүүлнэ гэсэн. Тэдний хүчтэй байхад нь бид эсрэг үзэж болохгүй. Харин дэмжлэгийг нь авах учиртай байсан. Одоо тэд ялагдлаа. Тэдний аюул учирсныг нь дайлимдуулан хорлож болохгүй. Энэ бол манай монголчуудын ёс суртахуун. Мөн миний онцгой чухалчлах зүйл юм а гэж хэлсэн байх юм. Японы хуурай замын цэргийн сайд дэслэгч генерал Анами Коричика Дэвонд цаглаган ирүүлж тусгай онгоц гарган түүнийг Японд очуулах бодолтойгоон илэрхийлж бүх талын дэмжлэг үзүүлнэ гэжээ. Дэвон Японы засгийн газарт талархлан илэрхийлж нутагтан үлдхэн мэдгдсэн байна. Энэ үед Дэвонгийн ойр дотны хүмүүсийг хоёр бүлэгт хувааж болох байва. Нэг хэсэг нь зөвлөлт холбоот улстай ойртож бүгд найрамдах Монгол ард улстай нэгт харилцсан хувийн ирээдүйг үл хайхран үндэстнийхээ нэгдсэн тусгаар тогтнолын төлөө ажиллах саналтай байлаа. Ийм байр суурьтай хүмүүс олон байсан бөгөөд тэдний олонх нь залуу сэхэтнүүд юм. Тэд яалтын хурлын шийдвэрийг мдээгүй байжээ. Нөгөө хэсгийн санал нь хятадын коммунист намын хүчин хараахан ирээгүй бөгөөд Япончууд ухрахаас өмнө амжин чүнцэн дэх Гоминданы засгийн газартай яаралтай холбоо барьж дайны сүмнэх харилцаагаан сэргийг шаардлагатай гэж үзэж байваа. Уухайлын, Юйшишин, Цогбаатар зэрэг хүмүүс ийм бодолтой байлаа. Тэд удалтал маргалдаад тодорхой шийдэлд хүрсэнгүй. Энэ үед Дэван хэдэн тийш хүмүүсийн явуулж холбоо баривлан гарах замаа хай гэсэн санал гаргаж үүн дээр тогтов. Ингээд Монгол зөвлөлтийн цэрэгтэй холбоо барихаар төлөөлөгч томилон явуулж энэ хоёр улстай ойлголцсон Монголын өөртөн засах улсаа дахин байгуулах санаа сэтгэжээ. Гэтэл томилсон төлөөлөгч Мэргэн Баатар, Цогбадрах, Төмөр Дөш нар нь холбоо барихаар очихдоо гэрч бичигч авсангүй, орос хэлний орчуулагч ч дагуулсангүй, шууд Жамбайд очихад нь тэдний үл итгэн саатулжээ. Улс төрийн гих хэрэгээр тэнд хоригдож байсан манай улсын иргэдээс орчуулагч буюу холбоо баригчаар ашиглаж болохыг ч бодож үзээгүй байна. Энэ үед Монгол зөвлөлтийн цэргийн онгоцууд чуулалт хаалганы дээгүүр нисч ухуулах хуудас цацаж байсан бөгөөд түүндээ Дэванг Японы түрэмгийлэгчдийн тэжээсэн нохой ноёдын дүшмдийг нь тэдний гар хөлгээд ард улсник тэдний эсрэг тэмцэн босхийг уриалж байлаа. Дэвон 1945 оны 8 сарын 18-нд чуулалт хаалганаас Чанкайшид түүний удирдсан Японыг эсэргүүцэх дайн ялалтанд хүрч нутаг дэвсгэрийн эгүүлэн авсан баяр хөргсөн агуулгатай цахилгаан илгээж түүндээ Монголын асуудлыг хэрхэн шийдвэрлэх тухай дурдан дээд хэмжээний өөртөө засгийг хэрэгжүүлэхийг зөвшөөрөх хэсгийг сургалсан байна. Энэ үед Гоминданы тусгай албаны ажилтан Ван Ээжин нарын хэдэн хүн чуулалт хаалгад ирж Дэван Люшишин нарын зэрэг хүмүүсийг өөртөө татах ажил хийж эхлэвэ. Тэдний авчирсан цахилгаанд Дэванг Монгол хошуудын цэргийн жанжин штабын дарга Люшишиныг жээхэ мөж захар мөжийн цэргийн жанжин штабын даргаар тус тус томилво. Цэрэг морио дахин цэгцэлж 8-р армийн цэргээс чанд сэргийлэн буу зэвсэг хүрэлцэхгүй бол Япон цэргийн зэвсгийг хураан авч зэвсгэлдүгэ. Эрхэм та цэрэг ардан боловсруулан ичхүр зовиорыг төсвөрлөн дааж он удлаа. Одоо бол улсад шударгаан гүйцэтгэх цаг болжээ. Шүү Ён муж, Цахар муж болон Монгол хошуудын нутгаа сайн хамгаалж 8-р армийн цэрэгт завшин олгож болохгүй гэсэн байжээ. Энэ үеэр Уухайлан Бээжингээс ирж
Дээв анги бүгд найрамд Монгол Ард Улстай холбоо тогтоож болохгүй гэж ятган Бээжинд очиж Чанкайшитэй холбоо барь гэжээ. Ингэж байтал 8 дугаар армийн ангиуд чуулалт хаалгыг хэдэн давхар бүсэлснээр байдал тун хүнд болвоо. Иймээс Дээв анги Лүшишин нар Уу Хэвлэнтэй хамт Бээжин явахаар шийдэж Чанкайшид онгоц ирүүлж тэднийг чунцэн давайчихыг хүссэн цахилгаан явуулсан байна. Тэрээр Бээжин явах гэж байгаагаа Японы цэргийн командлалд мэдэгдэхэд тэд түүнд хідэн машин хар тамхи авчирсан байна. Түүнийг нь хар тамхины наймаачин нэр зөөвөл цаашдын ажил цаад болно гэж үзээд хүлээж авсангүй. Ингээд 1945 оны 9-р сарын 19-ний шөнө Дэвон Лүшишин нар засгийн газрынхаа дээд дунд албан тушаалтнуудын хамт тусгай машинд сууж зэвсгийн хураалгахаар явж байгаа Японы цэргийнхнийг дагалдан Бээжин рүү явжээ. Энэ үед Япончууд түүнд Монгол хязгаарын 3 тэрбум төгрөг мөнгөн зоос 30 мянгаыг өгсөн байна. Тэрээр Бээжинд очиод энэ мөнгөнийхөө нэг хэсгийг ажилтнуудтан хувааж өгөөд бусдыг нь хувьдаа үлдээж нэг байшин худалдаж авчээ. Дэвон Бээжинд Юнхэгүн сүмд төр сууж байхдаа Чанкайши радиогоор мэдээлэл хийж бүгд найрамдах Монгол Ард Улсын тусгаар тогтнол болон Өвөр Монголын өртөн засах асуудлыг зөвшөөрсөн тухайн ярьсныг сонсоод маш их баярлаж энэ завшааныг ашиглан Өвөр Монголын дээд хэмжээний өртөн засах төлөвлөгөөг хэрэгжүүлэхээр ажиллаж болох юм байна гэж үзжээ. Тэрээр Чанкайшид цахилгаан явуулж өөрөө цомчинд очиж Монголын байдлыг бичлэн танилцуулахаар хүсэл тавьсанд зөвшөөрсөн хариу иржээ. Тэрээр унаа хөөцөлдөж нэлээд явсны эцэст Говинданы тусгай албаны хүмүүсийн дэмжлэгээр 9-р сарын 20-д Лишишин, Уу Хэйлэн, Уу Гуутин, Чин Шоу нарын хамт Чүнцэнд очисон байна. Тэднийг Монгол хязгаарт нууц ажил хийж байсан Ма Хансян нарын хүмүүс тосч авсан бөгөөд дараа нь Говинданы цэргийн тагнуулын газрын дарга Дайли Нанжингас зориуд ирж уулзход Дэвон Лишишин нар байдлаа тодорхой танилцуулсан байна. Дайли тэднээс Монгол хязгаарт үлдсэн цэргийн байдал тэднийг ашиглан 8-р армийн эсрэг дайдах боломжийн талаар голдуу асууд тодруулваа. Мөн тэдэнтэй Говинданы цэргийн явдлын хороо болон Монгол төвдийн хорооны удирдах хүмүүс ирж уулзсан байна. Тэд Говинданы төв хорооны нарийн бичгийн дарга, зохион байгуулах хэлтсийн дарга, цэргийн явдлын хороо болон Хянан байцаах хорооны дарга, Хуурай замын цэргийн Жанжин штабын дарга, гадаад харилцааны яамны сайд, Монгол төвдийн хорооны дарга зэрэг албаны хүмүүстэй уулзаж, Өвөр Монголын байдлыг танилцуулжээ. Дэвонг Чунцны засаг захиргаа хүндэтгэн өгсөн нь түүний нэрийг хятадын эсрэг ашиглахаас сэргийлэхин зэрэгцээ өөрсдөө ашиглах зохистой цагийг хүлээх зорилготой байжээ. Чанкайши 9-р сарын сүүлээр Дэвон Лишишин нарыг хүлээн авч уулзахад тэд байдлыг дэлгэрэнгүй танилцуулсан байна. Чанкайши тэдэнд маш илгэсэг дотноор хандаж уулзалт дууссаны дараа ордондоо үдийн зоог барьва. Дэвон 9-р сарын 25-ны өдөр Өвөр Монголын төгшүүрт байдал хийгээд түүнийг зохицуулах 3 арга гэсэн баримт бичгээ дундад иргэн улсын засаг захиргаанд өргөн мэдүүлжээ. Үүний гол агуулга нь Ичингүүлэн нууцгайлан айлтгагчид далдуур шинжвээс одоогоор Өвөр Монголын газар орны 10.89 нь зөвлөлт холбоо тулс хийгээд Ар Монголын цэрэг дор эзлэгдэж амаа. Хожим үнэхээр хилцээрийн ёсоор ухран гарах болвоос ихэд сайн бүлгэ. Хэрв Ар Монголын цэрэг зөвлөлтийн өдөөлгөөр үндэсний нэгтгэхийг гордон алдсан газраа буцан авах ухуулаг хийгээд удаан сууж ис явах буюу тарайлах орноосоо малчих орнд ухарч ирээд хойш буцахгүй болвоос Өвөр Монголын их хагас нь Ар Монгол дор эзлэгдэх ажээ. Энэ болвоос бодол хийх нэг зүйл болоо. Малжих орны монголчууд нүүд суухтаа дөхөн байдгийн учраас олноро шилжиж нүүх явдалч түүхэн залгаа гарсан нь үзэгдгээ. Идүүгээ зөвлөлт хийгээд Ар Монгол нь Өвөр Монголыг дээрэмдэж зэрлэг санаа өөрлөвөөс цэрэг татах тохиолоор ирэх биш бидний малжих орны хүн ам, мал унаа, гэр тэрэг, эд хогшил бүгдийг цөлбөн авчмуу яа. Тэнхүү Өвөр Монгол нэр төдийл болохыг бас үл мэдмөө. Энэ болвоос бодол хийх 2-р зүйл болоо.
зөвлөлт хийгээд армонгол хэдийгээр дээр дурдсан хоёр зүйлийн аргыг авахгүй үнэнхүү цэргээ хамтдан татвас өвөр Монголыг хэдэн сар эзлэн суусан хооронд тэрчлэн шалтаг ирж дахин хэдэн сар хойшлон суувас өвөр Монголыг улаанчлах ажлыг дур зоргоорон хийх буюу 8-р замын цэрэгтээ нэгдэн зүйл зүсмийн шал дэмий зохион байгуулалтва дэмий хэргийг сэтэд бидний хожим хураан авах аргагүй болгоноя. Энэ нь санаандор бүхий хэрэг бөгөөд бодол хийх 3-р зүйл болоо. Ерөнхийдөө өвөр Монгол одоо туйлын төгшөрт байдалд орсон тул аюулгүй гоох нь доорх 3 зүйлийн бачим тохиролгыг зөвшөөрөн үүгээр аварвас үнэхээр их завшаан болоо гэд 1. Өвөр Монголоос цэргээ татан авахыг зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсаас шаардахын зэрэгцээ хойшод дахин орж ирэхгүй байх талаар тэдэнтэй хэлэлцсэн тохирох нь түрмгэлийн болон улаанчлагдах аюулаас сэргийлэх арга болно. 2. Төвөөс том албан тушаалтныг томилон Монголын ухуулан үдирдэх зөвлөлийг зохион байгуулж зөвлөлт холбоот улсын талтай харилцсан эзлэгдсэн хошуудыг хүлээн авах. Монгол цэргийн дарга байлдагчдыг урайланд ажилж Монгол хошуудад ажилласан өвөр Монгол нийтлэрийн гадаадын хүчний нөлөөнд автахгүй байх нөхцөл бүрдүүлэх. 3. Төвөөс өвөр Монголын дээд хэмжээгээр өөрсдөө засах санааг зөвшөөрөхөөр дахин илэрхийлэхийн хамт тусгай ноёдыг явуулж Монголын дээд хэмжээгээр өөрсдөө засах бэлтгэл комиссийг зохион байгуулах. Өвөр Монголын ард түмний санаа сэтгэлийг тогтворжуулан ар Монголын ухуулгад төөрөгдөж сэргийлэх зэрэг саналуудыг тавьсан байваа. Мөн дээрх 3 зүйлийн арга болох хэсэг тухай зааврыг хичээнгүүлэн дагаха мэхэн гоё сугаа. Хичээнгүүлэн дагалдуулах нь дээд хэмжээгээр өөртөө засах хэмээвээс тогтсон баримжаа гэж анханасаа эс аваа. Харин зөвлөлт хийгээд ар Монголын ов явуулгыг эсэргүүцэх, өнөөдрийн өвөр Монголыг баттахыг бодох зүйн Английн харьяат Канада ба Европ төв зэрэг газруудаар жишээ болгож онцгойлон өвөр Монголыг өртөн засах эрхтэй харьяатын байр суурь болгол Латая өв тэгш нэрийг олж зүүн баруун этгээдийн сэтгэлийг хангах болоо гэж дурдсан байна. Чанкаши өг бичгийг хүлийн аваад засгийн явдлын хороо болон цэргийн ям Монгол төвдийн хороонд шийдвэрлэх саналаа боловсруулж танилцуулахыг даалган өгсөн байна. Гоминданы засгийн газрын холбогдох байгууллагаас 10-р сард Дэвон дээрүүлсэн хариу нь 1. Япон бууж өгсөний дараа дунд зөвлөлтийн нөхөрсөг гэрээ байгуулагдаад энэ бүхний хүндэт та аль хэдийн ойлгон тааварлаж нэвт ажигласан билээ. Тиймээс зарлиг буулган гадаад харилцааны ямар тохиол ирэн зөвдөн гүйцэлдүүлмөө. 2. Бүх Монгол хошуудыг эгвлэн авсны хойчин явдалд түргэн арга хэмжээ авах тухай Монгол төвдийн хорооны хурлаас Монгол хошуудыг ухуулах бүлгийг зохион байгуулж цэргийг даган оргосолж орон нутгийн цэрэг засаглууга хамжилцаж Монгол хошуудыг ухуулан илмэсний хойшин явдлыг шийдвэрлүүлэхээр мэдүүлэн зөвшөөрүүлвэ. 3. Гоминданы 6-р бүгд хуралдааны шийдвэр дэх намын улс төрийн мөрийн хөтөлбөр төрийн бодлогод дордсон Монгол төвдийн бүх үндэстний дээд хэмжээний өөртөө засах төслийг хэрэгжүүлэх тухай Монгол төвдийн хорооноос нэгэнт хэл хязгаарын бүх Монгол хошуудын орон нутгийн өөртөө засах төсөл гэдгийг тойрон бичээд дотоод засгийн явдлын яамнаас бүх хэмжээ бүхий байгууллагыг цуглуулж зөвлөлдснээ дараа засаг захиргааны явдлын хороонд дэвшүүлэн хянаж шийдвэрлүүлэх журам бай. Уул төсөл өвөр Монголын өөртөө засгийг нэгэнт бүх талаар төлөвлөжээ. Дэвон тэднүүс хийгээд чунцанд аялан ирсэн Монголын нэр хүндтэн бүгд эхэл сайшин зөвшөөрч байх тул өвөр Монголын дээд хэмжээний өөртөө засах бэлтгэл комиссийг зохион байгуулахаар гуйчилсан явдал бол бараг хэрэггүй сануулга болно гэсэн байгаа. Чанкашитэй ганцаарчлан уулзахтаа тэрээр та агуу их зориг санаагаар ар Монголын тусгаар тогтнолыг зөвшөөрснөөр монголчууд их улстай болж дэлхийн нийтийн улс төрийн тавцанд гарлаа. Би Монгол хүний хувьд танд эрхэм дээд бишрэн хүндэтгсэн сэтгэлийн илэрхийлэл хийжээ. Чанкаши хариуд нь ар Монгол бол бидний ахトゥ мөн. Ахトゥ өмчө хован тустай амьдрах нь зүй зөвстэй явдал.
Гэвч Ар Монгол жинхэнэ тусгаар тогтносон биш, бусдын эрхшээлд байна гэсэн байна. Тэрээр мөн чиний урд хийсэн ажлуудыг би сайн мэдэж ойлгож байна. Гэхдээ нэг хэсэг хүмүүс үүнийг чинь сайн ойлгохгүй учраас чамд дургүйцсэн үг баггүй гарах болжээ. Чи энэ цохилтыг дааж маргахгүйгээр хүлцэн тэсвэрлэж ирээдүгэл бодох хэрэгтэй. Чиний саяхан дурдсан Өвөр Монголын үр дүн засах асуудлын тухайд гэвэл төв одоогоор тун завгүй байна. Энэ том асуудлыг яаран сандран шийдвэрлэх биш, холыг бодон аажмаар зөвлөлдөж зохистой аргыг олох нь зөвөө. Чамд хэсэг хугацаанд энэ асуудлыг дахин тавихгүй байх нь дээр гэж зөвлөе. Монголын чуулган хошууд дайсан дэзлэгдэд удсан болохоор Японы дээрэмчдийн дарааллыг хаширтлан үзэж гашуун зовлон авсан. Иймээс Монгол хязгаарын засгийн газрын үед чиний удирдлагад байсан Монгол албан тушаалтнуудад уучлал үзүүлж өнгөрсөн явдлыг нэхэмжлэхгүй. Чи Бээжинд очиод орж гарахаа цөөлж хэсэг хугацаанд сууж бай. Өдөр тутмын аж амьдралын зүйлсийг улсын сангаас сар бүр шилжүүлж өгөө. Үүнд татгалзах хэрэггүй гэж хэлсэн байна. Дэвон мөн Монголын асуудлыг шийдвэрлэхтэй холбогдуулан миний бодлоор отоогоор манай улс эдийн засгийн хувьд батлан хамгаалах бат бэх байр суурьтай бол чадаагүй учраас оюун санааны хувьд улсын хамгаалах нөхцөл буй болгох талаар бодох нь чухал. Монгол үндэстний дээд хэмжээний үр дүн засгийг зөвшөөрч Монгол ахトゥ нарын тулгам шаардлагыг ханган Монгол ард түмний доторх хүнд таны хүрээлэл, төв хорооны хүрээллийг зузаатгах бол улс хурдны хойд халахвчийг батдахад барин гүйцэтгэх бачим үүрэг мөн гэхэд жонкаши. Чиний энэ санал үзэл бодол чинь их зөв байгаа тул авч үзэж болно. Би дараа тухтай бодъё. Гэхдээ юуны өмнө бүх талыг харгалзаж нэг хэсгийн ашиг тус нь нийтийн ашиг тусыг дагах хэрэгтэй шүү. Дараа ямар нэг бэрхшээлтэй асуудал гарвал шууд надад хэлээрэй. Би арга бодож байгаад чамд шийдвэрлэж өгье гэсэн байна. Чанкаши энэ удаа Дэбанг хүлэн авч уулзахдаа ийхүү хатуу зөөлөн аргыг хослуулан өршөөл сүрдүүлгийг хамтд нь хэрэглэхээр төлөвлөсөн нь тодорхой байна. Энэ байдлыг хятадын судлаач ийхүү Дэбан азс холоос чөмцөнд ирж Монголын дээд хэмжээний өөр түн засгаа марталгүй дахиж оруулах гэсэн зэрлэг санаа нь Чанкашигийн энэ хэсэг сэрэмжүүлгээс болоод хий хоосон ор мөргүй юм болжээ гэж дүгнс мэт юм аа. Чанкаши дараа нь ийшөөшин, уу хээлийн, уугойтон, чин шоу, боёо цог одорх нартай тус тусд нь уулзаж ярилцжээ. Тэрээр цог одорхтой уулзах үедээ Дэвангийн байдлыг би сайн ойлгож байна. Түүнийг уучлаж болно. Гэтэл одоохондоо зарим хүн үнийг ойлгохгүйгээс болоод шүүмжилж байна. Чи түүнийг сайн ятгахж хойшд хэсэг хугацаанд дуугүй байж хүлийн тэсвэрлэж ирээдүгээ тухтай бодол хийлбэл таарна гэдгийг хэл. Ялангуяа Монгол үндэстэн дээд хэмжээний өөр түн засгийг шаардах гэтийн асуудлыг тавьж хүмүүст муу нөлөө үзүүлж ирээдүйн замаа өөрөө хааж болохгүй. Түүний өдөр тутмын амьдрал улс төрийн хувь заяаны асуудлыг би байнга анхаарья. Түүнийг санаа амар байгаарэ гэж хэлгийжээ. Энэ хооронд хамт ирсэн хүмүүс нь Дэвангийн дэмжлэгээр олон газраар орж хов ховийнхан улс төрийн гарцыг ирж хайсан байна. Удалгүй дундад иргэн улсын засгийн газраас Лишэшэнийг 10 дугаар армийн Жанжин штабын даргаар томилж тарж утарсан Монгол манжийн үлдэгдэл цэрэг цагдаагийн ангийг цуглуулж 8 дугаар армийн цэрэгтэй байлдах хүчээ бэхжүүлэх үүрэг өгчээ. Уу хээлийн Монгол төвдийн хорооноос Монголын ухуулах, ухуулан удирдах бүлэгмийн даргын тушаал томилогдож монголчуудын санаа сэтгэлийг гоминданы зүг рүү татах үүрэг хүлээсэн байна. Уугуутан цог болох нар цэргийн явдлын хорооноос тус бүр хошууч генерал цол хүртэж зөвлөхийн албан тушаалд томилогдсон зүүн хойд Монголын чуулган хошууны ажлыг хэвийн болгох үүрэг хүлээжээ. Дэвонч мөн олон газраар орж гоминданы удирдах хүмүүстэй уулзсан бөгөөд ажил хэрэгэн сэтгэлчлэн бүтэхгүй байгаад ерөө сэтгэлээр унсангүй. Гоминданы томоохон албан тушаалтны түүнд зоог барих үедээ та нар Японыг эсэргүүцэхэд идэвхтэй үйлдэл үзүүлээгүй боловч харин нацхай талын үйлдэлийг гаргасан шүү гэж хэлсэн байна. Тэрээр Чанкашитэй уулзахаар дахин нэг удаа очиход
орон нутагт ажиллаж байгаа гээд түүнд Монгол хошуудыг ухуулсан тохинолох элчин ажил өгөхөөр доороо санал оруулсанд чан дарга бүр түр хойшлуулж бай гэсэн цахилгаан ирүүлсэн гэж холбогдох ажилтнууд нь хэлжээ. Тэд Чанкайшийн цахилгааныг түүнд үзүүлэхэд уу хээлэн уугуутан нарт тус уу гоминдоны 500 мянган цаасан мөнгө өгөх Дэвонг Бээжин туцхыг зааварлсан байлаа. Тэрээр санаагаар нилээд унаж Чанкайшиг эрэхтэн уулзахаар хэд хэдэн удаа хүсэлт тавьсан боловч ажилтай хэмээн шалтгалж хойшлуулсаар байлаа. Монгол төвдийн хорооны дарга Чүү Миншан 10-р сарын сүүлээр бүгд найрамдах Монгол ард улсаас уцаж ирээд манай ард нийтийн санал асуулгын ажиллагааг ажилсан байлаа. Чангашид танилцуулсныхаа дараа Дэвонг Бээжин суулгах санал оруулсанд тэр дорн зөвшөөрсөн байна. Ингээд Чангаши Дэвонг хүлээн авч уулзахдаа чи өвөр Монголыг нэн дарвь тусгаар тогтнуулна гэж бодож байна уу гэснээ үгэн өөрчилж чи өвөр Монголыг нэн дарвь өөртөө засах хэрэгтэй гэж үзэж байна уу гэж асуухт нь одоо хар Монгол тусгаар тогтно уу? Өвөр Монголын асуудалд юу болсон ч нэг арга байвал сайн юмсан. Хорон даргын зааврыг хүсэж байна гэжээ. Тэгье. Ев хамт намын асуудлыг шийдвэрлэхгүй л Монголын хэрэг явдалч амархан шүү дээ гэж чанг хэлээд тэд өөр онц юм ярьсангүй уулзалт өндөрлсөн бөгөөд Дэвонг даривхан Бээжин яваарай гэжээ. Дараа нь түүнд сар бүр 500 мянган юаны зардал өгч Монголын өртөн засах улсын Бээжин дэх хэрэг эрхлэх газрын байранд суулгах тухай Чанкашин шийдвэрийг танилцуулжээ. Тэрээр 11-р сарын 27-нд Бээжинд ирсэн бөгөөд дараа нь Чанкайши тусгай халуунынхандаа Дэвонг санг анхаарч хамгаалахыг даалгасан байна. Төдөлгүй ерөнхийлөгчийн зарлаг гарч Монгол хязгаарын засгийн газарт ажиллаж байсан Монгол ноёдтой хариуцлага тооцохгүй. Харин тэдний чадварыг харгалзан ажилуулахар шийдвэрлэв. Удалгүй Монгол хязгаарын засгийн газарт аж үйлдвэрийн явны сай дээр ажиллаж байсан хятад үндэстэн Дуу Юнюг баривчлахад дотоод явдлын явны сайд байсан Дин Цэйчан 1946 оны ихэр амин хорлсон байна. Монгол цэргийн 7-р дивизийн дарга байсан Дэсвэгч генерал Дамирын Сүрэн бүгд найрамдах Монгол ард улсад 1945 онд эрэхтэй Дэвонгийн талаар тодорхойлохдоо 1. Бурхан шашин, феодалын заншил, хятадын ёс журам, үндэсний идеал, баатарын ирмэл зэл энэ хэдэн зүйл болвос Дэмчигдонровын санаа сурталын үндэс суурь болж амаа. 2. Дэмчигдонров хэдийгээр харшар феодалын санаа сурталыг агуулж буй боловч эх орноо хамгаалах олон төвний эрх чөлөөтэй болгох зорилтыг барьж баймаа. 3. Хэдийгээр Япон лууга нийлсэн боловч түүний зорилго нь Монголын тусгаар тогтнуулахыг ирсэн бөлгөө. Энэ зорилго нь хоосон талаар болчих вэ. Нэн ялангуяа түүний нийлсэн нь дуртайгаар болсон нь бус Японы хүчинд нэгэнт Монголд овтлон ортол арга бус нийлсэн бөгөөд Монголын ард түмэн ба Монголын газар орныг Японд худалдаж нэг биеийн ашиг тусыг ирсэнгүү хэмээн би бат итгэмээ. 4. Японы харгас хүчний дор даралгадаж байх үед Дэмчигдонров түүний хийвэс зохистой үүргийг ихтэл үгүйцэтгэж чадваа хэмээн өгүүлж болох уя. 5. Тийм гэвч үүнээс хойшийн үндэсний хувьсгалын хэрэгт Дэмчигдонровын засаг төр ба шашин суртахууны шинжил чанараар өвөр Монголын хувьсгалын хэргийг удирдах хүчин үгүй бөгөөд зохисгүй хэмээн бодмоо. Түүний бич үүнээс хойш засаг төрийн дээр зүтг сүгэ хэмээн сэтгэл үгүй буя. 6. Дэмчигдонров хэдийгээр феодалтан гэвч ноёрхоо муу зангүй тушаалтан ба ард түмэнд маш илгэсэг найрамдалтай явмаа. Нэг ялангуяа багтаамж ашигтай ямар хүн гэж тус тусын эрдэм чадал юуган гаргах эрх чөлөөг өгмөө. 7. Ашиг мөнгөнд ховдоглохгүй хэдий чиний албан хэргийг үйлдсэн боловч илүү нэгэн мөнгөний төдий ашигт дурсан цаг огт гаргасангүй гэж дурдсан байтгаа.